blue, jay, hawk, pea. Yon! За ингээд харж байгаачлан Poppy Playtime Chapter 2 эхэлчихэ. За эргэж бодоод өмнөх эпизодыг нэх олон хүн үзээгүй, нэх багч хүн үзээгүй. Тэгээд за яах вэ? Өргөлдөлд үзье гэж бодоод Chapter 2 хийจีน. За тэгээд би нөгөө тэ энэ ч бас тэ нэг хямдхан тат гарга би хайж мэс واخхой. Биш өнөөгөө тат гаргад гэсэн чиг авааш алтаагүй. Тэгээд би яалтчгүй Steam-с бүр $10 худалдаж авах шаардлага гарсан. Тэгээд aim сурагч aim poor. Тэгээд энийг $10 аваад тэгээд хүн үзэхгүй бол тэгээд I'm poor as fuck. I'm only сурагч маань. Ганц тоглоом авахгүй зэрэг үүлээ үзчихээн. Тэгээд та нар үзээрэй заа юу. Би ч хулдаж авж штэ тээ. Тэгвэл waste of money тээ. Миний мөнгийг бас хадгалаарай заа юу. Оо, chapter 2 flying web юм. Web чин торос тээ, алс торос тээ. За. With Poppy now free, the situation begins to change rapidly while you search for a way to keep the factory in. Аа за. Let's go. Let's go. За энэ эпизоднаас арай гоё сонирхолтой юм шиг байна. За энэ үздэгэй. Юу вэ надаа? Оо нара нэг урт толтой юм байна тий. Ай май нэм гоё тий. Дэм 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 дэм. Ай нэ нэг ямар амар сонд энэ тий. What's the time? Play time. Yo, Natta. Yo. She's watching you play. When you're having fun, she's having fun. The new Mommy Longlegs from Playtime Co. Mommy Longlegs гэнэ наалт юм шиг шүү. Playtime. Буяа бай. Ногой Playtime ява. Yo, амар dark л цуг гинтэй юу нара. Yo. Yo. Цутач нь ой. Ин дэлгэснэрийн царай гадсан нараа ой. Та нар анзарч байна уу? Нүүнө Poppy-ийн царай гадсан ирсэн ой. Нүү хөглтэй. Wake up. Сэрэг нү. Poppy там, Poppy там chapter 2. Энэ нэлээ урт гэж би сонссон. Нэлээ урт юм шиг үлээ цай юу. Оо за. График нарэ. Сайжирсан юм уу? Нэг арай өөр. Син бүрэлцээд энэ. Нэр энэ өрөнд орж ир дууссан шүү. Нэртэй тинтэй гайс. За бүүн дээр гарах юм шиг нэндээс. За зүлт чи юу боллоо? Ямар ч сан хаги вагаа сутааж хагаад ийш орж ир хаал нонголоо. Тэгээд дуустдаг те. Тэгээд дууссан шүү дээ. За. Үйн онгоц. Ус онгоох хэвэл лөө. Эх, тасыш орох хэвэл. За. Ийш гарч ирлээ үү? Юу хэлээ вэ? Бас онгоохгүй нэ. За энээр төгсөөд. Энэ нөгөө хаги багийн. Хөөй. Хин this way гэдээ дуурсан юм сая. Йоо, ямар сефти юм бэ? Оо, энэ хаалттай нараа. Энэ гар оншуулгын юм шиг үнтэ тээ. За авьяа. За ийш нь явж үзье. Oh, what the fuck is this? Юу дугаар? Oh no. Ой, ким үү? За. Оо, пресс хийг нөө. Тэ дарах юм бах та. Ой. Уй. Мун онгоц. Энэ ра. What the fuck? Юу хэ ой? За эдрийг яах юм бол? Өнөө арда. Оо, нөө нэг төлхөр юм авч ирчих цэцэг find. За. Оо, ингэж авах гээс го оромтой нэ. Эний төлхөр юм байна л да. Тэг амар балер дугарнтэй хаалхна гэж яах.
Амар ядаргаатай тий. За. Хаалга хаачдах уу? Би айгаад байгаа хөөхгүй юу? За баярлалаа. За, нара. Нэг юм наран цэцэг байна. Оо. Оо цаа. Өөр юу вэ? Хин төв та. Энийг үзцгээе. What is this? The Poplitami factory name is the product of a great man by the name of Elliot Ludlow. Яа хөтлөө та? Divorced but a Оо вау за. Йо ямар муухай драгатэд орд юм бэ? Ийм ингээд. Оо биш та. Хүш. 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 Ингээд гарах юм шүү. What? Энэ сууд үстэй. Ингээд гарна гэж яах вэ? Оо. За энэ энэ шиг гарах юм тий. Йо хөөхт хөтөө ой хаалгаачдаг хүн. За. За хөөхт хөтөө ой туслаа. Йо юу дурах юм бэ? Он цаас хөөхсөн. Оо за. Оо арайшгүй юусаа айс. Эй! Хүү айлгаачих юм. Тэнийг юм уу? Тэнийг хөөр үчичээсэн. Одоо хүчний ажилуулах юм уу tie? Тэнийг хөөр би алан шүү. Хүн ч чаваа тэнтэдэх юм. Солиотой новшгүй. Тэсний ингэх юм уу? Юу вэ? What the fuck? Ингэж асаалаа. Май. Оо, асса. Би мундаг авсатай. Гацсан юм тей намайг ингээд судалж өгсөн баярлаа гинэ. За. Тэгээд тэгт яг яаж гарч ир? Бэж л та. О. Ингээл гарч үзвэр. Йоо. Инстер ямар хараачлт ч юу нохой гэж. Йоо. Тим амрах хэсэг үс юм штт. За. Йоо. I see you. Зөв хоцлого яваа бай. This way. Йо хуцаад байгаа юм биш. Бид гарах юм да тий. За. Май, май. О, вау, за. Йо, энэра. Зай ши унахгүй шүү ой. И, йоо. Ямар юм бэ? За. Цочтой байна. Гарч ирээрэй хүүхэн. Хүүхэн хаана вэ? Хүүхэн ямар удаан юм бэ чи чам? Энэ ч айгүй удаа би чам төрүүлсэн шүү дээ. Хүүхэн хурдлж мордлт. Ой юу вэ? Гаа тэрцээд гэж шүү. Йой. Гац завч. Йой. Юу болчихв сая? What the fuck? Нөгөө охин чи аж юу шонцно? Оо, салгасаар дурака яга унчив та чи. За, одоо хийш унах юм байна да. Йоо. Йоо, юу болоод нөөй? Юу болоод нөөй? Уйнараа ой. Юу яваад бүр? Уйнараа. Эм куй юм өдөрсөн нэрэ. Шүүрүү. Унара.
цаан цус олцсон байна. Oh my god. What the fuck? Нийш орох юм уу би одоо? За энд юу байна? За за нөгөө нэг хүчээл ийх юм шиг байна тий. За кок. Май. Ингэж явууллаа. Үй үй. What? Яга болтгүй. Тэр. Хин яах гэдэг вэ? Энийг юм лай болоод нь тэ вэ? Ямар өдөцсөн байна. Ингээ болохгүй. Тэгснэ одоо энэ нийшээгээ. Бас ингээ болохгүй. Fuck, хок гэж яг тог монгой салгах хэв ч юм уу? Амар юм сэтгэн ачлаа. Ингэн зоё. Энэ баг нь шти ингэн зоё. Би ч та. Бараг ингэ юм шүү. Ингэснэ. What? Би ч та. Би ч та, би ч та, би ч та. А би ч та. А. Одоо. А биши. А юу вэ? What the fuck? А тэгэнгүүтээ одоо ингэч шít. Оо. Болцсон. Болцсон шүү. Болцсон шүү, guys. Үнэн огоноос үе. Тэгсэн эдэр өөртөө төлөдөх юм. Йоо, юм бэ? Аа, нү цустаар юм биш лээ л да. За ямар ч зор. Game station гэсэн үү сая. За тоглоомын юм төвл юм шиг байна л да. Тоглоом хийсэх гэх юм уу? Ээ. Гар аваа наачлаа үе. Ой. Уу нара ямар зү юм бэ? Ямар зү юм бэ ой? Хүний гараа авчлаа заваа юм чам. Ямар бэлэр юм бэ ой? Ямар бэлэр юм бэ? Ийм бэлэрэж болохгүй байна ой. За. Хүний гараа авчих юм тийм юм шиг. Тэстэй бүр яваа тэр pop юм бүр ёо. Юу нара тоглоомын төв ураад ирсэн. Юу арим бүр гал юм шив чам. Гой юм шүү. Оо вау аа. Оо цаа. Вау. Сэвэл чи одоо хөшөж үхчихэж тоглоо солиод байгаа тэнийг юм чи. Зүүн жиг үхчихэж. Солиод. Тэгтээ бас гай те их шахгай. За. Уи. Оо. Уу ёо. За. Энд дээрээс тоглож моглоод. За за тоглосон юм аа би байлаа. Би одоо зүүн. Юу ээ. Энэ тавчлах юм шиг. Бид зүүн жиг өгч шүү дээ. Тоглоодох юм. Энд юм том галт хэрэгний хэсэг үү? За за за. Би суугаастай юм шиг. Welcome to the game station. I'm Stella and we've got three super duper fun games to play. Би сууя. These little tests show us just how crazy strong and smart you are. Follow Mommy Longlegs down the stairs and we'll start by playing musical memory. See you in a bit. Preparing for departure. 3 2 1. Musical memory гэнэ үү? What the fuck is this, bro? Оцин дотор юу вэ? Оо, авцаа. Нэг сонь өрөө юм те. Тэгм хуучирцсан. Цэвэрлэгээ хөдөлээ. Хаца тоглосон юм аа. Оо, what the fuck? За. Хөөж мөөх үдээ ой. Хуца. Хүш. Хүш. Йой. Унара.
Малтиг руу мөн юу юм бэ ч та? What do you want then? Одоо яах юм бэ? За. What the fuck? За та, май. Аа. Аа, за. За. Одоо болно шүү дээ. Май. Юу вэ? Одоо болох юм байна те. Аа, за. Оо. Нэ юу их таа. Тэний тарах уу? Одоо энэс гарч ирэх хэрэгтэй юм байна л та. За. Май. Май. За. Нэм хийх хэрэгтэй юм шиг байна. Яах вэ? Би нэг түмпөө авчлаа шүү дээ. Оо, пикт грин хаан гэнүү. Аа, бэж та. No paint гэдэргээд байгаа юм шүү. Тэгэхэр чи энэ ногоон пейнтээ авлаа. Тэнгүүтээ хаашийн. What the fuck? Бэж та. Анх юм шүү дээ. Дээшээ гарлаа. Тэнгүүтээ no paint machine. Инээс пейд гарах хэрэгтэй шүү дээ. Аа, ингэж хийх хэрэгтэй байхгүй юу? Аа, сэтгэж шүү дээ би ч юмсан. Ойлгож байна уу? Одоо дарах хэрэгтэй. Одоо пейнт нь гарах хэрэгтэй байхгүй юу? Аа. Аа, ногоо гар үүсгэж байгаа юм биш үү? Аа. За. Одоо энэ дарах хэрэгтэй маань. За, вау. Ногоо гар бэлэн боллоо. Аве, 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 аве. Оо. Оо. Шоо, нэра. That looks sick, bro. Ой. Ой. Минь сахилгаан гар. Ёо нарта. Ёо премэр галга. Биш гал гэнэ. Амар мэрэгжлийн гарт олцсон шүү. Яах вэ? Аа, энийг ажилд оруулах юм биш үү? Аа, за за за. Ооца. Энд юу вэ? Оо зэнгэр гараад ирсэн. Нэг өдөр нэг тоосх хэсгэр за. Аа, нөгөө нэг хэсгэр гараад ирж байгаа юм байна л та. Аа, за за, ингээл явах юм байна. Энэ юу нэг наран цэцэг батаа. За мэ. I know when your birthday is. Аа, гэ сагуун гараад ирж байгаа юм биш үү? Энэгээр нэг ихэд аа. За, энэ юу вэ? What the fuck is this? Юу вэ? Ой, энэ дээр нэг юм байна уу? Ой. Боч хоо. Welcome to musical memory. Musical memory. За. This advanced memory and cognitive recognition test is designed to stimulate several segments of the brain. Өчми. Тэмээ санамжсан. За, инкимэн хөгжим гарч ирэн заяо. Тэнгүүтээ ингээд тэр ингээд ингээд memory ой самжаараа ингээд дараалал нь тэгээд удацсмаа хурдан болно тэгээд арай их болно гинэ. Тэгэд буруу их тутам доош доошлно зүг ивэлцээ дээшлэн гинэ. Оо чи ойртоо дамаг аллаа шти. За. За.
Юу гараад дэр үү? Yellow. Yellow нэ за. Yellow за. Yellow. Yellow. Унара нээч юм. Yellow. Yellow. Blue. Yellow. Blue. Yellow. Yellow. Blue. Blue. Yellow, yellow, blue, blue, blue. Round two. Round two, 자. 다음 파 yellow, 자. Yellow, green. Yellow, green, red. Yellow, green, red. Yellow, green, green, red. Yellow, green, red, green. Yellow, green, red, yeah. Yellow, green, red, green, blue. 자. Yellow, green, red, green, blue. Yellow, red. Yellow, green, red, green, blue, violet. Yellow, green, red, green, blue. 아, 이니시. White, 아. 자. 갈스토이 라운드 트릭네 자 yellow yay yellow violet white 아자 violet 아 yellow violet yellow violet white orange 자 round frog 네 자 부탁해 빼가모 자 blue 예. J예 U예. 아, 자, blue J. blue J heart. blue J heart. J heart. blue J heart green. blue J heart green. J heart green. blue J heart green. P blue J heart green P heart green blue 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 J green yo blue J heart P yo fuck yo бич та тэр бүр онтарчлаа бүр дараалал бүр мартаад бүр юу болоод на what the fuck за раунд нэгээс эхлэл би тийрлээ шүү юу за heart question mark j heart question mark p j heart question mark p p heart question mark p j j heart question mark five orange J heart what the fuck you way red white manga rabbit heart yellow red E five quail score yellow heart smile white C manga J manga quail heart J smile white smile red massive rabbit is orange smile manga quail heart manga snow white smile white Ёй. What яг стой санах тэр. О, дарцсан. Үтсэн чи яач вэ? Оо, гинэ цаа. It broke өвдөрчлээ гинэ. Яа хөжлөгөө байна. For doing such a splendid job. Mommy has decided to give you part of the code for the train. За. Look how. За. Think of the train code in there. Mommy was hoping the game could last. Гал тэрэгний код юм уу? It's okay though. Mommy knows other ways to play with you. За өөр надтай тоглох өөр арга мэднэ гэнэ. Хууе. Хууе. Яач вэ? Яач вэ? Юу болов?
Одоо эхдээд бол Pop Playtime Chapter 2-ын Part 1 дуусчихсан. За тэгээд та бүхэн лайк, subscribe дараарай. Тэгээд эхдээд бол цаашаа үргэлжлүүлнэ. Тэгээд эхдээд бол нэг иймэрхүү байна. Таалагдсан бол лайк, subscribe дараарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.